Энэ бол одоо зөвхөн аварга хөшөө биш юм аа. Монгол туулахны соёлын нэгэн одоо түүчээс хойд үеийн ийм байсан юм штэйгээд дараачихан улсад ингэж үлдээх том үйл хэрэг үтээж бод би хоёртой тий. Аварга маатагаа би одоо 1968 оноос хойш нэг дүүн болж тэр хүн миний дээлтэй болж ингэж амьд 50 жил урдж явлаа. Тэгээ энэ сайхан ер нь аварга тий хүн хуурдгүй, хотлоо ярьдгүй. Үнэн шудраг ил хэлдэг ийм сайхан ариун сэтгэлтэй хөлтэй. Тэгээ тэрний их баянаар одоо энэ сайхан нэгэн гүрний бүхийн хаан боллоо хүн. Энэ сайхан хүүг гаргасан одоо Тамирагч маань одоо Архангай нутгийн аавтай, өөр хангай нутгийн ээжтэй ийм хүн шүү дээ. Тэгээ олон сайхан одоо сус холдож ийм сайхан хүү төрүүлсэн одоо Тамирагчтай 5 хүүхдийн маань нэгэн сайхан ийм бохирлоо. Тамирагчтай усаас удаан жаргараа гэж хэлий. Тэгээд яг аваргатай 1978 онд явсандаа манайхны уяндар аварга маань дандаа очдгийг 13 тэгсэн манайхны хажууд байсан тожил гэдэг уяач аваргыг өндөрлөхтэй манайхаар оруулаад дагуулад орсон. Тэгж яаж гоод одоо аваргад юу өгөө гэсэн яг нэг адуу өчөхгүй гэсэн. Тэгээд тэр хөрөнгө оцоогийг шүдлүүрээ өгөөд хязгаарлуулаа ойжурчээ жоохон охин оруулаад тэгээд соёл надад өшөөж улсад миний одоо мөнгө тахта хийсэн гавья тэр морины төрүүлж өгсөн ийм төвхтэй. Сая дээр 6 насны морь үлгэлээ. Энэ ямар бэлэгдэл бодож байна? Энэ яагаад гэвэл ер нь ямар юм ба штэ юу шүү дээ. Ингээд дээш явж явахдаа бол хүн болгол байдгийг. Энэ ч нэгдүгээр байхгүй бол хоёрдугаар бид нар 50 жилийн нөхөрлөө. Одоо 50 60 жилийн нөхөрлөө. Тэгэд би өөрийнхөө байгаа нөхцлөөр өөрийнхөө одоо энэ улстай нэг сайхан хиймэр болоосаа гэсэн утгаараа одоо бэлгэлж байгаамаа. Тий.